Тэрээр очисон газар бүртээ Монгол Ардын нам нь улс төрийн ууган хүчний хувьд төмнийхээ нийтлэг ирэх ашиг болох боловсрол, эрүүл мэнд, спорт, соёл урлаг, эдийн засаг гээд бүхэл салбарт чигд анхаарлаа хандуулж ирсэн гэдгийг онцлоод байсан юм. Түүнчлэн манай нам надад итгэл хүлээлгэж дорногоовой цаашид хөгжүүлэх хариуцлага та үргийг оногдуулсан тул та бүхний итгэлийг алдахгүй төлөө төрсөн нутгаа хурдцтай хөгжүүлэх үүсэд гар бие оролцохоо амлаж байсан юм. Мөн энэ тал дээр ч нутгийнхантайгаа хамтрахаар ирсэн гэдгээ хэлж байсан юм. Өнөөгийн нийгмийн байдал ямар байгааг дурдаад намынх нь мөрийн хөтөлбөрт хэрхэн туссныг энэ үеэр танилцууллаа. Одоо малчин нь малын зээлтэй, оюутан нь оюутны зээлтэй, ард түмэн цалингийн зээлтэй, компаниуд нь банкны барьцааны зээлтэй. Нэг ч зээлгүй хүн нь Монгол улсад алга. Монгол улс өөрөө дэлхийн зээлтэй. Бид эннээс гаргахын тулд Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө маш тодорхой тусгасан байгаа. За юуны өмнө энэ өрийн дарамтыг ард түмнийхээ нуруунд дээр үүрүүлэхгүйгээр бид одоо төлж чаднаа. Мөн тэрээр Монгол Ардын намаас дэвшүүлж байгаа мөрийн хөтөлбөрийг бүрэн биелүүлж их нутагтаа сайхан амьдрах боломжийг ард түмэндээ олохын төлөө ажиллана гэдгээ хэлж байсан юм а. Улсын хурлын сонгуулийн 13 дугаар тойрогт нэр дэвшигч Дэлгэр Сайхан нь өмнө нь Зүүн Баянбаг болон Улаанбаатарх сумд тус бүрд нь тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт хийж байсан. Уулзалтуудын үеэр Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр тусгагдсан ажлууд нь нутаг орныхонд хэрэгцээтэй зөв зөвтэй ажил байгааг цаашаа дэмжиж байгаагаа иргэд хэлж байсан юм а. Мөн өөрсдийн амьдралд тулгарч байгаа бэрхшээлийг хуваалцаад өөрсдийн санал хүсэлтэй илэрхийллээ. Манай аймаг нь хятадтай хэвлж байгаа бүгд мэдчихэж байгаа. Тийм болохоор газар нутгийн хэсгийг алдахгүй байхад хайшаа ингэ баталгаа алга болчиход байгаа. Энэ дээр бас тэтгэл эмзэглэж байна. Яг бизнес хийж байгаа юм дээр болохгүй шээ. Бидээсээ тарифээр яг байна барьцаа дээр жоохон хэсэг юм. Энэ үед нь одоо хоёр суусна уучлах хэрэгтэй. Одоо хамгийн их сайн хүн жоохон хэрэгтэй гэсэн юм. Эрүүл төлөвлөлтийн хувьд маш өндөр бүтээр болсон. Бүгд боловсруулсан. Уулзалт хийсэн газар бүр Монгол Ардын намаас нэр дэвшигч Борхуугийн Дэлгэр Сайхны яриаг дэмжин алга нэжгнүүлсэн ташаалт амжилт хүсэж байсан юм а. Тэрээр нутгийн иргэд сонгогчдоо хандаж намайг төдөөгүй надтай гар нийлж цагтаа уралдан ажиллах багийг мань дэмжээрэй. Бид энэ цагт хамтдаа зүтгэж байж дорногоовой сэрэж, сэргээж, хөгжүүлж чадна хэмээн уриалж ялаа.